зүгээр манай их хурлын гишүүд ингээд нэг улс төрчихгүйгээр энийг ингээд зөв хэдүүл ойлголцчихвол эндээс хин хожих вэ гэхээр хөдөө орон нутгатай шүү дээ. Ашигт малтал ашиглахад төвөг бэрхшээлгүй болно. Өнөөдөр яагаад ашиглах дурггүй байгаа? Яагаад бүгдээрээ очоод зодолтол зодоон зохион хийгээд байгаа? Тэр тэнд байгаа иргэдэд юу ч очихгүй шүү дээ. Хоос нь ухс нь нүхүлдэж шүү дээ хөдөө. Тийм учраас энэ иргэд тэгэхээр иргэдтэй ингээд хөвцөө эзэмшүүлсэн, аймаг нь хожцсон. Аймаг. А тэгээд үндсэн үйлдвэр нь бас хожиж байгаа хөх. Тэр цайрт минерал өөрөө хожин л үсттэй хамаагүй шүү дээ. Ийм эсхэм шүү дээ. Энийг л нэг л Алтан үе гэдэг хүн л санаачилсан болохоор яахан гутаанд оромжлоод байгаа. Би бол тэгтэн нийгэмд итгэлтэй байгаа. Энийг бол хэний нэрээр нэрлэх надад их сонирн биш. Ерөөсөө бид нар ийм загварыг бол заавал нэвтрүүлэх хэрэгтэй байна. Бүх аймагт энэ загвар бол ажилламаар байна. За би нэг тоо хэл ирэх юм гэж анхаарч байгаа. Өнөөдөр уулын баяжуулах үйлдвэр 500 гаруй мянган тонн зэсийн хөдрийн зэсийн баяжмлыг гаргаж худалдаадаг. Тэрнийг нь гадаадынхан аваад одоо цэвэр зэс ялгахаар 120 мянган орчим тонн зэс гаргадаг. 120 мянган тонн зэс л гаргадаг айл байхгүй. Одоо өнөөдөр тэр овоолго гэдэг энэ цингэл дарган хилээд байгаа тэр овоолгон дотор 400 орчим мянган тонн цэвэр зэс байж байгаа. Ялгаж авбал. Тэр бол өөрө 3-4 тэрбум Америк доллар хэвтэж байгаа. Тэгээ 3-4 тэрбум Америк доллар хажуу чи хэвтчихэж штт. Тэгээд Эрдэнтений иргэд гадаа жорлонд визасаад өнөөдөр юмдын хүн нэмэгдээд амьдрал ахуйн барцаагаад ингэ сүүжиж болох юм уу? Ингээд ядаж нэг аймгаас эхлээ хэрэгжүүлж болохгүй юу? Тэгээ хэдүүлээ ярьжгаад Сүхбаатарыг хийчих, Баянхонгорыг хийчих, Баяулгийг хийчих, Хөвсгөл тэр Могонгол уурха тэр нь тэдний бүх баялгыг аймгийнханд хувааж өгнө гэдэг юм биш. Тэр том баялгаас нэг жоохон хэсгийг тэр аймагт нь үлддэг болгоё. Би өөрөө сангийн сайд хийжсэн үед нэг зовлон хэлэхэд Батмира ингэдэг байхгүй. Амнаатын төдөө үйлдэл, аж ахуй нэгж орлогын тавын татварын төдөө үйлдэл энэ чинь ажилддаг юм. Ягаад гэхээр би сангийн сайд байсан. Тэрний үлдээчгээр өгжсэн мөнгө татаад авчдаг байхгүй. Улсын төсөв. Тэгэхээр энэ бол механизм биш ээ. Тийм учраас одоо Өмнөгов аймаг бол жилдээ 40-50 тэрбум төгрөг авдаг. Хаанаас вэ? Орон нутгийн өмчтө 5 толгоогоос орон нутгийн ноогдол ашиг гэж авдаг байхгүй. Тийм учраас баталгаатай орон нутгад ноогдол ашиг л өгөх ёстой. Ноогдол ашиг. Өөр юм байхгүй. Дивидендээс өөр юмар бид нар татвар зохицуулахгүй. Энэ бол бас энэ жил өнөөдөр надаас гарсан санаа биш. Энэ олон жил бид нар манай их хурлын дунд яригдээд хэрэгжихгүй байсан. Ингэчүүл гэлээ иргэд хожоод аймаг хожоод улс хөгжөөд явчих гэж шүү.